Улаанбаатар шинэ нэвслэлээс төвийн нэр дэвшигчд иргэд сонгогчдтай уулзсан байна. За нийслэл төвийн бүсгээд улс орныхоо үндсэг болон бүрт хүрч ажиллаж байгаа юм. Нийслэлийн хамт дүрэг 130 мянга орчим иргэдтэй. За нийслэлийн хамгийн том дүрүүдийн нэг. Энэ дүрэгт шинэ нэвслэлээс хаан улсуудын итгэлийг даасан жил энэ дүргийн иргэдийг төлөөлөн улсын хурлд гарч тойрогтой олон бүтээн байгуулалт гэгээрлийн ажлуудыг хийсэн Зовсон Вандангийн болд за тус дүрэгт 2008 оноос хойш иргэдийн хурлын төлөөлөгч засаг даргаа орлогчоор ажиллаж байсан Эрдэнэ дэлгэрийн төвшин за удирдлагын ахтамд 24 жил тасралтгүй багшилсан эдийн засгийн ухааны доктор Лавг Дөржин Ариунаанар нэр дэвшиж за өнөөдөр сонгогчдтойгоо хийх уулзалтаа 7-р хорооноос эхлүүллээ. Аль нэг намт нь ингээд ээлжид сонгоод 30 жил явсан. Аль нь ч гарсан баялаг идэгдсэн хэвээр. Ингээд энэний цаана бол бид юун дээр очисон гэхдээ за ерөөсөө бид нар баялагын идэгдтэй нэгддэг юм байх. Тэгвэл энэ нэгдсэн мангас шиг энд бүлэглэлтэй тэмцгийн тул тэгвэл нам харгалцахгүй бид нэгдэх ёстой гэж улсын хурлын 5 гишүүн анх удаага нам харгалцахгүй гарч тэмцсэн. Бидний бүгд тухайн үед бол энэ бол галзуучуд гэж хэлсэн. Энэ бол эрүүл биш усууд. Энэ бол үнэхээр одоо ухаангүй усууд. Энд төр юу ярьж байгаа хэний эсрэг явж байгаагаа мэдэхгүй. Асчаагүй усууд гэж бидний зарлж ирсэн. За тийм байж болно. Тэгвэл бид ард түмнээс асуух гээд шинэ жил болж байгаад 12 сарын 25-нд бид ард түмнээс асуусан. Үнэхээр та бүхэн юу гэж үзэж байна? Та нарын үгийг сонсё гэж би цохилтын талбай дээр төрийн ордноос анх удаага төрийн ордноос цуглаан жагсаал зохион байгуулж гарч ирсэн. Тэр өвлийн хүйтэнд бол үнэхээр 20-30 мянгаараа хүмүүс ирж дэмжсэн. Энэ бол өөрөө гайхамшиг байсан. Энэ бол бидэнд бол маш их итгэл найдар өгсөн. Үнэхээр Монголын ард түмэн шийдэл төгс байгаа юм байна. Баялагын асуудал дээр бол үнэхээр ухралт байхгүй гэдгийг бол харуулсан юм аа. Тийм учраас өргөжлүүлээд энэ тэмцэл улс төрийн том хөдөлгөөн болсон. Улс төрийн 10 гаруй нам нэгдсэн. 100 гаруй төрийн бус байгууллага мэржлийн холбоод нэгдсэн. Олон зуун мэрэгжилтнүүд Эрдэмтэд өнөөдөр тэдний нэг төлөөлөл манай доктор Ариуна Насара багш хийсэн хүн өдөрлөг акцент. Өнөөдөр энэ хөтөлбөрийн нэгдээд анх удаага албан тушаалгүй авилгын мөнгө намдаа тушаадгүй ийм хүмүүс өнөөдөр шудраг хөдөлгөөний эрслээс өнөөдөр дэвшиж байна. Зөнгөрсөн 4 жилийн хугацаанд улсын хурлын гишүүн болд зөвхөн тойрогтой 714 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж дүргийг бүтэн камержуулж гэрэлтүүлэхтэй болгож дэд бүтцийн асуудлуудыг шийдэж сургууль цэцэрлэг гээд боловсролын салбарт томоохон бүтээн байгуулалт өргөтгөлийн ажлуудыг хийснээр за өнөөдөр энэ дүүрэгт гарах гэмт хэрэг зөрчлийн гаралт 30-50% буурч за иргэдэд ээлтэй аюулгүй орчинд амьдрах нөхцөл бололцоо бүрдээд байна. Өдрөөс өдөрт ард иргэдийн амжиргааны түвшин буурч өрнөөс өрний хооронд амьдарч байгаа нь өнгөрөгч 30 жил засагласан манан дэглэмийн буруу гэж тайлбарлаж байна. За иймдээ ч хан улсчууд шинэ нэвслэлийн мөрийн хөтөлбөрийг дэмжин шин сонголтоор манангаа салах цаг болсныг онцолж байна. Улсын хурлын 14-р тойрог Төв аймагт шинэ нэвслэлээс нэр дэвшигчдээ сонгуулийн сурт